Монгол улс байгаль орчны салбарыг зохицуулах 36 хуулийг баталж олон улсын 17 конвенцэд нэгджээ. Байгаль орчны салбарын хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хуулиудад дүн шинжилгээ хийсэн байна. Байгаль орчин нөлөөлөх байдлын үнэлгээний тухай, усны тухай, ус бохирдуулсны төлбөрийн тухай, ховорцсон ан амьтан ургамал тэдгэрийн гаралтай эд зүйлийн гадаад худалдааг зохицуулах тухай, хог хаягдлын тухай зэрэг өргөн мэдүүлж хилцэж болох 11 хуулийн төсөл байгаа юм. Зарим хуулийн төслүүд хилцэхэд бэлэн байгаа боловч боловсруулалтын шатанд иргэн харах шаардлага байна. Улсын хөрөлдөх байгаль хамгаалах бүлэг болон Дайн дэлхийн байгаль орчны өрөө өөштө бодлогын үйлдэл холбоо төслийг банк хамтран байгаль орчны салбарын хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хуулиудад дүн шинжилгээ хийжээ. Улсын хөрөлдөх байгаль хамгаалах бүлгийн гишүүд болон төслийн багийн хамтарсан уулзалт болж байгаль орчны чиглэлээр хуулиудад хийсэн дүн шинжилгээг танилцууллаа. За хамгийн гол нь Монгол орчны одоо хууль эрх зүйн орчныг хараад энэ байгаль орчны хамгаалахад хууль эрх зүйн орчны хувьд хангалттай орчин бүрдэж үгүй гэдэг дээр бол энэ дээр анхаарч ажилласан. За энэний хүрээнд одоо олон улсын байгууллагаас бид нар юу ярилцаад энэ хамгийн гол нь Монгол улсад одоо өнөөдрийг байж байгаа үйлчлэгээ хүчин төгөлдөр байгаа хуулиудыг одоо үзэж хараад та наад бол хангалттай болох хууль. Хамгийн гол нь энэ хуулиуд бол одоо хоорондоо уялдаа холбоотой давхцахгүй байх хэвээр аль нэг нийтэд зөрчилдөөд ингээд ажил гацааж болохгүй хэвээр одоо хамгийн гол нь тэр зорилго байгаль хамгаалах. За энэ байгалийн үр өгөөж энэ баялагыг одоо олон төмөнд одоо ард төмөнд хүртээлтэй ашигтай байхаар ашиглах. Энэ удаа хугацаанд доктортой энэ ашиглалт байх хэвээр. За хамгаалалт байх хэвээр. Энэ бүх зохицуудлыг хэрэгжүүлэх энэ одоо чиглэлдээ бол бүрэн хангалттай ажиллаж чадахгүй байна. Энэ хууль эрх зүйн орчин бол одоо хооронд нийт бол 800 гороо хууль байгаа гэж өнөөдөр бид нар ярьдаг тийм ээ. Эний одоо сая бид нар ингээл энэ өнөөдрийн энэ хуульчдынхаа хийж байгаа танилцуулга мэрэгжилтүүдээ хийж байгаа дүгнэлтийг сонсоход тийм ээ. Цөөн байгаль орчны одоо асуудал хамгаалах шийдэлгээд хийх зүйлүүд 164 хууль байна гэж ярьж. Тэгээ энэ олон хуулиудаа бид нар зохицуулж одоо хордны уялдаа холбоод системчилж хоёртой холбоог нь харж, давхцлын арилгаж, хийдэл байвал тэрнийг арилгаж, ажиллах сэл ажил хийхтэйгээд шаардлагатай юм байна гэд. Богдхан уулын асуудал тий? Уулын богдхан дахин цаас газруудын хамуудын асуудал тий? Энэ асуудал яагаад үүснийг бид нар бүгд мэдчихэж байгаа. Тэгвэл энийг хэрхэн шийдэх вэ гэхээр ерөөсөө л тусгай хамгаалалтын газар нутгийн хууль болон тусгай хамгаалалтын газар нутгийн орчны бүсийн тухай хуулийг шинжлэн боловсруулах шаардлагатай. Инснээр уялдаа холбоо сайжин, зар зөрчлөн одоо арилна. Тэгээд давхардал хийдэл нь юм арилах юм боломжтой. Ингээд юу үүсэж байгаа юм хэрэг маш тодорхой хууль эрхцэн орчин үүсэх юм боломж бол үүсэж байгаа маа. Өнөөгийн нийгэм эдийн засгийн өөрчлөлтүүдэд нийцсэн эрхцээ орчин бүрдүүлэхэд олон улсын экспертүүдтэй хамтарсан энэхүү дүн шинжилгээний ач холбогдол оршиж байна. За тухайлбал тусгай хамгаалалтын газар нутгийн тухай хууль 1994 оноос хойш мөрдөгдөж байгаа. Газар нутгийг тусгай хамгаалалтад авах зорилго, зарчим, нэр томьёоны тодорхойлтыг өөрчлөх шаардлагатай харагдсан. Мөн айн тухай, газрын тухай хууль, газрын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл, газрын ерөнхий хуулийн төслийн харьцуулсан дүн шинжилгээ хийсэн. Энэхүү дүн шинжилгээг хууль тогтоогчдод танилцуулж, байгаль орчны чиглэлээр хууль эрх зүйн орчныг сайжруулах чиглэлээр ажиллаж байна.